Байна уу? Байна. Сайн байна уу? Оюун чим гэгч мөн үү? Аа, тийм байна. Сайхан зусч гэнэ үү та? Сайхан зусч байна уу? Сайхан зусч байна. Нийслэл Улаанбаатар хотоос тантай холбогдож байна. FM радиогоос ярьж байна. Аа, за. Ус аймгийн Цагаан хайрхан суманд сууж байгаа хайртай эгч Оюун чимэгтээ эх үрсийн баярын мэндийг хүргье гэж дүү нараас нь хаягладж илгээсэн мэндчилгээг дамжуулахаар тань руу холболт хийгээд залгаад байсан юм аа. Аа, баярлалаа. За, энэхүү мэндчилгээг хайртай эгч Оюун чимэг тандаа энэ хорвоогийн аз жаргал, эрүүл энх бүгдийг хүсэн ерөөе. Туулсан амьдралдаа цагаан мөртэй, төөрөвсөн түүхэндээ гэгээн аялгаутай, хойч үедээ дурсагдах нэртэй, хотол түмэндээ дандаа буяны цагаан үүлтэй явдаг. Эгчийн маань ажил үйлс нь үргэлж өөдөө эрүүл энх, гэр бүл нь инээмсэглэл аз жаргалаар дүүрэн байх болтугай гэж дүү нараас нь зориулж байна. Тэгээд эгчийгээ уурлуулж гомдоож исэн бол уучлаарай гэж энэ давшинд бас өршөөл ирсэн байна. Баярлалаа. Өр нимгэн сэтгэл нь өлгийн мэт билээ, өөр эмсэг уужим нь бүүвэ мэт билээ. Танан цагаан инээмсэглэлд нь тэнгэр цэлмэж, ташаа тулан тамшаалахад нь үүл мэршээдгээ. Жаатайхан жавхаатайхан эгч тэнгэр минь жаргалын дээдийг тандаа хүсэн ерөөе. Эгч минь та урт насалж удаан жаргаарай гэж энэхүү мэндчилгээг Идэр жавхлангийн уран бүтээл Ижийн тээгч гэсэн сайхан дууны хамтаар танд зориулан хүргэж байна. Та утсаа барьж байгаад мэндчилгээг хүлээн аван сонсоорой. Аа, баярлалаа. Аха, өнөөдөр бас эх үрсийн баярын өдөр, ээжүүд, эхчүүдийн баярын өдөр тохиолдож байна. Олон сайхан үрсүүдийн инээд цалгисан энэ сайхан аз жаргалтай өдөр тохиож байна, тийм ээ. Тэгэхээр дүү нартаа хандаа та юу гэж хэлмээр байна? Дэнсээ хайртай бүгдээрээ эрүүл бие бие хайрлаж байгаа гэж хэлье. За, тэгэлгүй яах вэ? Сайхан баярлалаа. Утсаа барьж байгаад мэндчилгээг сонсоорой. За. Хоёулаа нэг дуу сонсоод эргээд уулзъя тэгэх үү? За. За. Насан туршдаа хайрлах нандин сайхан эгч бидэнд бий. Намрын навчийг гундахад минь, намираа бороо шиг зүсрэхэд минь биднийг ээгээд ирэх эгч бидэнд байдаг юм аа. Яруухан хийнцэр биш ээ миний эгч. Ямартай ч бидэндээ хань болдог юм. Ядарч зүдрэхэд ойрлогож хайрладаг. Ямар байгааг минь хараад л мэдэрдэг. Бидний биений нэгээхэн хэсэг мишээ жинээхэн нандин бурхан мөнхөд хайрлах халуун хайр манай гэрийн сайхан хөгжим бол та минь юм шүү. Тандаа хайртай шүү. Уурлуулж гомдоож байсан бол уучлаарай гэж энэхүү мэндчилгээг. Увс аймгийн Цагаан архин суманд сууж байгаа хайртай эгч Оюун Чимэгтээ зориулан эх үрсийн халуун баярын мэндийг хүргье хэмээн дүү нараас нь илгээж байгааг хамтдаа хүлээн сонсож байна. Баярлалаа, бид хамтдаа сайхан нэг мэндчилгээг хүлээн сонссон бол мэндчилгээнийхээ эзэн Оюун Чимэг эгчтэйгээ дахин нэг холболтыг үүсгэж байгаа. Монгол орны борон хязгаар Увс аймагтай холбогдож бид мэндчилгээ дамжуулж байгаа. Цагаан хайрхан суманд сууж байгаа хайртай эгч Оюун Чимэгтээ гэж хаяглаж илгээснийг хамтдаа дамжууллаа. Мэндчилгээнийхээ эзэнтэй дахин холболтыг үүсгэсэн байна. Байна уу? Байна уу? Байна. За, танд зориулагдсан мэндчилгээ энэ хүрж байна. Мэндчилгээний таалагдав танд. За, мэндчилгээгээ хүлээсээр байгаа хайртай бүгдд нь ихэвчлэн баяр хүргэе. Баярын мэнд хүргэе. За, тэглэг яах вэ? Танд эрүүл энх, аз жаргал, самгийн сайн сайхан бүхнийг хүсье. Өнөөдрийн энэ сайхан урмын үгс, баярт мөч шиг үргэлж амьдрал нь гэрэл гэгээтэй сайхан бүхнээр дүүрэн угтаж байг. Баярлалаа. Маш их баярлалаа. Баяртай. За.